Энэ Эрдэнэс өвхийн одоо өөртөө холбоотой эрүүгийн эрхт за өөрөө болон олон нийтийн одоо мэдээллийн сүлжээний хэрэгслэр за хохирогч өөрийнхөө гэр бүлийн хамаарал өгөхий одоо хүн болох Нарангор руу чиглэсэн элтэд худал мэдээлэл олон нийтийн сүлжээгээр удаа дараа явуулж байгаатай холбогдуулан за энэ хэрэгт мөн хохирчоор тогтоогдсон Наран гарав. За түүний өмгөөлөгч Баттулга одоо миний бие та бүхэнд бас тодорхой үнэн бодит мэдээллүүдийг за энэ одоо олон нийтэд хүрэхэн зөв байна, зүйтэй байна гэж үзээд энэ тодорхой мэдээлэлүүд өгөхөөр одоо ирлээ. За юун түрүүн та бүхэн олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ч гэсэн одоо мэдж байгаа бох. Би Эрдэнэс өвх гэдэг хүнийг бол эрүүгийн хуулийн 11-7-д заасан буюу гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх гэдэг гэмтрэгт одоо үйлдсэн байж одоо хавцрагт авагдсан холбогдох нотлох баримтуудаар тогтоогдож байна гэж үзээд энэ оны 10 сард бол түүнийг эрүү ус шалсаар татсан байдаг. За ингээд татсантай холбоотойгоор түүнтэй холбоот дасан зэрэглэх арга хэмжээ авч холбогдох одоо тухайн хэрэгт гэрчээр одоо оролцсон зарим хүмүүс рүү нөлөөлөх, дарамтлах ийм үйлдэл байж болзошгүй байна гэж үзээд түүнтэй холбогдох одоо дасан зэрэглэх арга хэмжээ буюу 30 хоногор цагдаа өрөх дасан зэрэглэх хэмжээ авсан байдаг. За ингээд 14 хоног хоригсныхаа дараа бол сулагдсан. За сулагдсанаас хойш бол одоо хохирогч руу удаа дараагийн одоо хүүхдүүдээ хичээл сургуулиас нь авахд за мөн одоо холбогдох хинтэнд явж байхад нь урдуур хаагуур нь гарч ирэх, машинтаа шахах, мөрөх гэж оролдох гэдэг ингээд дасан зэрэглэх арга хэмжээтэй холбоотой олон асуудал зөрчигдсөн ийм үйлдэлүүд бол гаргасан. За ингээд хохирчийн зүгээс бол удаа дараа өмгөөлөгч нартай хандаж ер нь одоо миний амнаас өөрөөр хэлбэл сэтгэл зүйн байдал маш хүнд байхад дээр нь нэмээд мөрдөн шалах ажиллагааны явцад надад одоо амнаас үр хөвгтөд минь занлах хийх ийм асуудлууд эрсдэл учирж байна гэдэг өмгөөлөгчдийн хувьд бол хандаж одоо өмгөөлөгчтэй хандаж ихссэн. За үүнтэй холбоотой өмгөөлөгчийн хувьд бол би өнгөрсөн 7 хоногийн 3 дахь өдөр прокурорын байгууллагад энэ одоо ялагдагчдын зүгээс хохирогч руу хандаж амь насанд нь занлах хийх ийм одоо удаа дараагийн хандлагууд одоо үйлдэлүүд гаргаж байна. Энэ үнтэй холбоотой дасан зэрэглэх арга хэмжээг өөрчилж өгөөч гэдэг хүсэлтүүд өгсөн. Харамсалтай нь өнөөдөр хүртэл энэ асуудал шийдвэрлэгдээгүй байна. За ингээд энэтэй холбоотойгоор өнгөрсөн 7 хоногийн та бүхэн мэдж байгаа 21-ний өдөр Эрдэнэс өвх лайв хийх за мөн мэдээллийн хэрэгслүүдээр удаа дараа одоо хохирогч руу дайрсан байдалтай илт худал мэдээлэл олон нийт рүү гаргаж ирсэн. За энэ нь өөрөөр хэлбэл тэр тухайн дасан зэрэг цагдаа өрөх дасан зэрэг хэмжээг өөрчилсөн байхдаа эрүүг өнөөдөр одоо манад мөрдөгж байгаа эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуулийн 14-ийн 5 дахь хэсэг заасан хязгаарлалт тогтоох буюу тухайн эрүүгийн хэрэгт холбогдох зарим хүмүүстэй уулзахгүй байх, тэр дундаа хохирчтой уулзахгүй байхыг хориглох ийм хязгаарлалт тогтоох дасан зэрэглэх арга хэмжээ авсан. За харамсалтай нь энэ хэрэг дээр бол өмгөөлөгчийн хувьд бол энэ дасан зэрэглэх арга хэмжээ авж байгаа энэ асуудал бол төдийлөн хэрэгжихэд төвхтэй нөхцөл байдал байна гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл яг энэ гэр бүлийн хамааралтай энэ олон жилийн хугацаанд одоо дарамтлсан энэ одоо гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн энэ үйлдэлүүдтэй холбоотойгоор одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар энэ уулзыг хориглож байгаа асуудал дээр нь яг одоо өнөөдөр манай мөрдөгдөж байгаа хууль тогтоомжоор тухайн уулзыг хориглох байгаа үйлдэл нь одоо юу гэдгийг хэрэгжүүлэх тэрг уулзуулахгүй байхад нь одоо ямар нэгэн байдлаар тэр шийдвэрийг хянах манай процесс бол төдийлөн дутанг манай хуулиар. Одоо энэ хүн одоо уулзыг хориглоо гэдэг хэрвээ хохирогчийг ямар нэгэн байдлаар одоо амь насанд нь занлах хийлэг өөрөөр хэлбэл бүр цаашлбал амь насанд эрсдэл учрал энэ хариуцлага хэн хүлээх вэ? Өөрөөр хэлбэл одоо дараа нь юу гэдгийг те уулзыг хориглосон байсан. Гэхдээ одоо хориглолтыг одоо зөрчөөд хохирогчийн амь насанд халдан байна гэдэг ийм боломжгүй нөхцөл байдал дараа нь ийм нөхцөл байдал үүсвэл яах вэ? Биднэрт өмнө гарсан гашуун туршлага манай энэ тогтцоонд бол өчнөө бий. Гэтэл ийм одоо эрсдэл бий болгосоор байтал энэ арга хэмжээг одоо зөрчөөд нөгөө эрүүгээр язгчаар татагдсан этгээд нь дахин гэмтрэг үйлдээд өөрөөр хэлбэл хохирогчийг бусад төрлийн гэмтрэгт өөрөөр хэлбэл илт худал мэдээлэл олон нийтийн нийгмийн сүлжээгээр загцж байгаа худал мэдээлэл тарааж байна. Дээрээс нь хэргийн бодиттой үнэн бодит байдлыг шалган тогтооход санаатаар саажруулж байгаа. Ийм үйлдэлүүдийг удаа дараа гаргасаар байтал манай хуулийн хэлтэн байгууллага түүн дасан зэрэглэх арга хэмжээг өмнө авсан дасан зэрэглэх арга хэмжээг зөрчөөд байгаа энэ үйлдэлтэй холбогддог одоо гаргасаар байгаа үйлдэл нь ямар нэгэн хариу арга хэмжээ авахгүй байгаад өнөхөр хохирчийн тал болон хохирчийн мөлчийн зүгээс бол одоо харамсаж байгаа. За энэ талаар ч гэсэн бид түрүү хэлсэн та бүхэнд өмнө зэрэг хэмжээг өөрчлөлттэй холбоотой хүсэлтүүд бол гаргасан одоогоор шийдвэрлэгдээгүй байна. За сүүлд болон энэ ялагчийн тухайд олон одоо илт худал мэдээлэл бол гаргасан. За хохирчийн хувьд бол энэ талаар хэдийгээр одоо сэтгэл зүйн байдал нь олон жилийн хугацаанд
дарамтанд өгсөн ийм байгаа гэдсэн боловч дахин одоо цаашид энэ талаар одоо илт худал мэдээлэл гаргаж сэтгэл зүйн байдал нь улам одоо амь насанд нь санал хийсэн ийм үйлдэлүүд бол гаргаж байгаа гэж өмгөөлж. За энийгээ ч гэсэн өмгөөлөгчдөд дамжуулж илэрхийлж байгаа. За энэ талаарх одоо үнэн бодиттой энэ хэрэг манай эрүүгийн хуулийн 11-7 заасан гэрүүлийн хүч хэрхэл үйлдэх гэдэг гэмтэргээс гадна энэ мөрдөншлөх ажиллагааны явцад орчоос өгж байгаа удаа дараагийн мэдээллүүдээр бол энэ одоо өгсөн маш ноцтой зүйлүүд бол яригдчихэж байгаа. Өөрөөр хэлбэл эрүүгийн хуулийн 11 заасан хүнийг санаатаа алахыг завдах гэмтэргийн шинжтэй байж болзошгүй маш олон үйлдэлүүд яригдчихэж байгаа. Мөн одоо эрүүгийн хуулийн 13-5 заасан занл хийлэх, эрүүгийн хуулийн 13-12 заасан хууль бусаар мөрдөж мөшгөх гэдэг энэ төрлийн гэмтэргүүдийг үйлдсэн байж болзошгүй гэдэг олон зүйлүүд л хоригчийн үед ярьдаг. Холбогдох баримтуудад энд хилдэг. Тийм учраас энэ талаарх энэ зөвхөн гэрүүлийн хүч хэрхлээс гадна маш ноцтой үйлдэлүүд байгаа шүү гэдгийг л одоо хоригч ярьдаг. Тэгэхээр Эрдэнэсвхийн тухайд гарч ирснээс хойш хосоо өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр сайтад одоо мэдээ өгсөн байдаг. За мөн мэдээлэл өгсөний дараагаар бол өөрөө лайв хийсэн. Тэр лайвыг нь бол манай хэвлэл мэдээллийн байгууллага олон нийтийн сүлжээгээр бол нийтэд мэдээлсэн. За энэ үйлдэл нь өөрөөр хэлбэл хоригчийн сэтгэл зүйн байдал хүнд байгаа дээр дахин нэмж одоо тухайн хүнийг хоригч руу чиглэсэн байдлаар худал мэдээлэл тараах. За ингээд өмнө өөрт нь авсан тасан зэрэглэг харамжаагаа зөрчиж байгаа үйлдэл байна гэж бидний өмгөөлөгч бол хоригчийн талаас нь үзэж байгаа. За тэр жутгаараа өмнө бас гарч ирснээс хойш өөрийн одоо машин тэргээр дагах, урдуур хаагуур нь орж ирэх, шахах, өргөл хоригчийн амнаас эрүүл мэндэд ноцтой одоо хохирол учруулж болох удаа дараагийн үйлдэлүүд гаргасан. За энэ талаараа бол хоригч өөрөө бодиттой мэдээллийн энэ дотор чинь өөрийнхөө ажлын хүмүүстэй цуг явж гин, хүүхдүүдтэйгээ цуг явж гин. Энэ талаарх нотлох хүмүүстэй байхдаа тодорхой хэмжээнд олон нийтэд зөвхөн фэйсбүүкээр одоо пост хийсэн. За энийг манай хэвлэл мэдээллийн байгууллага олон нийтэд тараасны одоо нарангуурыг олон нийтэд өргөл хохирчийг олон нийтэд худал мэдээлэл тарааж байгаа байдлаар цацаж өөрөө харин эсрэгээрээ одоо өргөл ялагчаар татагдсан дасан зэрэглэл авсан байтал тэрийгэ зөрчиж ингэж явж байгаа нь бол одоо буруу байна. Энэ бол хууль зөрчиж байна гэж өмгөөлөгч хэвлэл харж байгаа.